Сахам хүсэл харилцаа холбооны яамнаас та бүхэнд мэдээлэл хүргэж байна. За сүүлийн үед үүсэж байгаа олон нийтийн бухимдал нөхцөл байдал, олон нийтийн зүгээс тавьж байгаа шаардлагад үндэслэн нүүрстэй холбоотой асуудалд шийдэл болох үйлс нэгэн санаачлахыг мэдээллийн технологийн салбарын хувийн хэмжлэлийн төлөөллөлүүд боловсруулсныг захим хүсэл харилцаа холбооны сайд учрал дэмжин хүлээн авч уулзаж байна. За энэхүү шийдэл нь бол уулуурхаан бүтээгдэхүүн тэр дундаа нүүрсийг олон нийтэд ил тод нээлттэй хэлбрээр онлайн биржийн системээр худалдан борлуулах санаачлагыг дэвшүүлж байгаа юм. За уг уулзалт цахим хөгжилд харьцаа холбооны сад учрал болон цахим хөгжилд харьцаа холбооны яамны төрийн нарийн бичгийн дарга Золгоёр мөн уулуурхаан хүнд үйлдвэрийн яамны дэд сайд Батнайрамдал хөрөнгийн биржийн захирал Алтай Гэргэс системс компани гүйцэтгэх захирал Сайн Баяр нар оролцож байна. Мэдээллийг өргөжлүүлэх авна. Өнөөдрийн уулзалт болж байгаа маш баяртай. Нүд чи яаж яхад одоо тэр авилуулчдын эсрэг авилуулын эсрэг өдрөнгө шүү дээ. Тэгэхээр учир сайтда бид нар одоо гүшүүн болохоос өмнө бол таардаг уулздаг гэсэн. Дараа жил уулзаагүй. Нэг нь одоо цахим хөгжлийн сайт. Бид нар бол IT хад төлөвлөж уулзах ёстой байж. Би бол энэ өдрийг л тийм ерөөлтэй өдөр гэж хараад байгаа. Ерөнхийдөө систем бол аль нэгэн компани тэр зөвхөн бол төр хийх биш. Ерөөсөө л арт түмтэйгээ хамт Тэрцмаа Монголын IT-ийн салбарын компанид хамтарсан консорциум байгуулаад ингээй хийч. А тэгээд одоо Алтай даргын одоо байгаа бүтцэж байгаа шүү дээ. Тэр хууль эрх зүйн орчинд нь одоо энэ богино хугацаанд шинэ хууль гараад дахиад нэг бирж байгуулаад тэгээд тооцоо нэг төв дахиад нөгөө нэг санхүүгийн зохицуулах одоо газраас нь журам дүрм гарна гэхээр ингээд зашин зарсан оны нэг сарын нэг ярьсан. За яг засгийн газрын хурлааны энэ дээр бол ихний үлрэл гэсэн мэт л шүү дээ. Тэрэнд амжихгүй болох гэдэг. Тэгэхээр энийг одоо дээр нь ч одоо нийгмийн цахиалгаа учир сайд маглаалаад тэгээд одоо нийгэмд зарим чатар даргалууд холбогдсон. Энэ хөл дээр их зүг зүйтэйгээр ард нийтэд оролцоотой юм биш болж байна. Аж компани энэ дээр нь таарах хувьас биш байхгүйгаа оролцоод өнгө осход хатхан. Зам сонирхолтой зүгээр санаа авах жишээ нь энгийн иргэд аж ахуй нэгж лимит тахтай. Тэгвэл нэг нэгэ тэйх ор там багч компани аваад ачихгүй. Тэгэхээр 100 мянгаас 50 мянган төгрөгөөс сая төгрөгийн хооронд одоо ингээд subscription. За гэргийн API хэрэгжүүлж байна. Манайд одоо MyJust юм байж байна. Мянган хүнээс сая төгрөг суулгахад нэг төрийн төрх болчих. Өөрсдийнх нь оролцоод өөрийнх нь хөрөнгө оруулалтаа өөрсдийн хамруулсан inclusive. Өнөөдрийн асуудал бол аль нэгний намын асуудал биш. Энэ засгийн газар улсын хурал доктортой ажилласаа гэж бодчих. Одоо угаасаа нэг жил харсан. Хоёр биеинд ингээд засгийн газрын гишүүд зарим ингээд төрийнхэн маань сууж байна. Ийм сайх яам байгуулчих таа одоо бас хөссөн тохиолдож байна. Нэг зүйлийг би онцлоё. Энэ засгийн газар анх удаагаа энийг маш зоригтойгоор энэ асуудлыг дийлгэж олон нийтэд авчихсан шүү дээ. Эний хаан төлөө одоо огсрох гээд ч юм уу янз бүр болоод иж тарахгүй. За энэ протокол явж байгаа албасэр над би бол арсмааны гүшүүн байсан. Арсны одоо төлөө идэвхтэй олон хүнтэй зарцуулсан. Тэр нь одоо бидний үйл ажиллагаанд цатаа олгосон. Харин тэр тусмаа хамтарч ажилласан. Ягаад гэвэл бид нар бол хоёр хуваагцны биш. Одоо байгаа энэ асуудлыг хамтаа шийдэж шийдлээ. Улс төрийнч бай, нийгэмч бай, технологийн хүмүүс төр хамтын шийдэл болоо гэж. Ард нийтийн оролцоотой хөрөнгөний бичлэг хамтраа уулуурхаан яамтайгаа хамтран, өвчлийн цахим хөгжлийн яамтайгаа хамтраад ялгч. За нэгдүгээр дугуйгоо шинээр бүтээхгүй гэж. Ягаад гэвэл одоо бид нар шинээр машин ихгээл Hyundai шинэ Hyundai ихгээл Toyota гүйцээ багхгүй. Манай энэ хамтж байгаа Fruit гэдэг Singapore based энэ компани захирал Максим одоо Bolat гэдэг Монгол улсын удирдлагатай тийм асууд байгаа. Эдгээр бол Шведийн CME компани одоо үлдэх. Сингапур төлөөлөгч нь одоо доторх chief engineer үү. CME бол Санкт-Петербург одоо манай бий цай бийр очижсэн байлаа. Тэр чинь юм шиг сайд очижсэн. Бас судалгаа хийгээд үүдээ хийж байна. Тэгээд тэр систем хийсэн салгаж. Тэр тусдаа гараад тэр одоо нүү хав дээрээ суйлаад системийг хийяг. Алтаа бол мэддэм байлаа. Энэ компани бол ерөнхийдөө манай Монголын төв банкнд Монгол банкнд бол 20 жил консалт хийж депозитри систем хийдэг юм. Дэлхийн 90 хонд 90 орны төв банкны систем хийдэг CME гээд голцоо Орос одоо Швед, Европынхан гээд ажилладаг тийм том компани байна. Энэ компаниас салбарсан залуучууд Сингапурт ингээ хувийн компани байгуулаад бид нар хамтрах юм. Yes гэв. Тэгээд тун сонирхолтой гэрээ системс монголчууд хүн болоод
Монгол хүн хөгжлөв. Монголчууд хийгээд одоогоор 20-д хөгжүүлж байгаа. Цар хүрээ за тэр юугийн төсөмсөн хамаагүй яаж болсон юм бэ? Хамаагүй. Цар хүрээ 50,000 доллар гэж хэлдэг. Хамгийн их цар. 10,500 доллар гэж. Нуроогоор 20 доллар болсон гэж бодчих. Бараг өөрөж болооч цар хүрээ. Гэтэл бид нар бол энэ биржиг бол тэр мөнгө санхны ус огт хамаагүй. 3 төрлийн хөлс багсан. Эхлээд нөх хөдшин уламж гаргаар яваад тэндээс хон байгуулдаг. Тэгээ нэг компани ялсан болоод ингэ явдаг. Бидний ач хүн бизнес руу жоохон гашуун туслах би. Яг нэг юм тийм байх. Байцаар цусан болж одоо слайд хийж яваад бок болж байна. За энэ нэг үл хэлээ. Манайх Монголын өрөнгийн бизнес нь 12 сая доллар өрөнгө оруулалт байна. Миний майт юусан. Амжилттай явж байгаа. Гэтэл бас ард нийтийн өрөгийн санхны шаардлага хахгүй. 12 жилийн өмнө цусах хугацаа биш. За бидэрт бол маш хямдтнаар энэ төсөл хамгийн сонирхолтой бид энэ төсөөс үүсгэж байгаа. Тэнд хэрэгтэй. Тэр хамгийн ихдээ хамтын ажиллагаа гинэ байгууллаад газ фонд үүгээд тэрний та 10% төлж болоод тийм ихс алдчихлахгүй байх гэж байна. Тэгээд тэрийг бол дараагийн дараа ажиллах хэрэгтэй. Тэгээд биржээ одоо засийн тавьсан тэр хугацаанд нь холбоо ажиллаж авчихчих. Амжилт болов. Бидний удаач зард түмэнд харуулна. Ингээд зон одоо алтаа цахилын сууч юм. Банкуд IPO хийж байгаа шиг энэ биржээ гоё нэрлээд IPO гэж ард нийт оролцог. За энэ дээр нэг сонирхолтой юм харагдаж байна. Улс төрийн намууд болохоор ингээл ухаас омч юм сонгуулаар ингээл ард нь хэшиг тарааж байгаа мөнгө тарагчтай. Тэр нь ингээд төсвийн fiscal discipline бол шууд үзүүлдэг юм байна. Тэгэхээр нэг юм хоёр юм энд яваад байна. Энэ эрдэнэс таамаг эхний ээлжинд төрийн эрдэнэс таамаг болоод ирчихсэн. Бусдын бол дараа шаштай гэдэг. Эрдэнэс таамаглогийн нүүрс одоо 1-2 их найдын нүүрс жил болгон зарлагдав. Монгол эвлэлж байгаа 3 төрөд төтмийн нэг нүүрс юм. Энэ хяналтгүй яваад өнөөдөр асуулт байна. Даргаас дарга хүнээс санаа. Аль хэмээ үү гэж басна. Бидний тэгвэл бирж зарлаа гэдэг хөрөл хатарсаад энэ зүйл зарлаа. Бид нар энэ үү уухаар мэдсэн. За энэ биржийг одоо харин хин хийх вэ гэхэд дахиад төр 100% хэрэг дахиад нэг оруулах гэж байна. Тэнгүүд нь саяны олон нийтийн оролцоотой үндэсний хавсцсан модын нэг хамтдаа хийчих. За хятадын хэл юм гэж. Нүүрсийн зах зээл дээр эрэлт нийлүүлэлтээс хамаарал манай эрдэнэс тавлахаа борлуулалт үед савлж яадаг тийм ээ. Заримдаа ковидоос болоод хил хаачтай гэсэн энэ зүйл асуудал байдаг. Асаалаа нэг очлооч. Энэ үл хамааран эндээс угаасаа ногт шиг үе тараад байгаа юм би гин флат юм уу таадаг шүү. Газар болоод хэвчихсэн. Ноно тэндээс болоо болчих. Тэр чинь бол улс төрийн аюу том дилемма байна. Үе үе засаа замлчаад дивиденд өгч чаддгүй нь асуудал. Энэ бич чинь бүх гүйлгийг нэгээр хийж байгаа болохоор нэг гүйлгийн ил байна. За блокчейнтэй эдгээр хамт холбогдчих болно. Тэгэд таасан зур шилэн гэж. Бараг захирлуудын цалинч ил байж зардал бүхэн тэгээд нүүрсний гүйлгээ явахад бас ингээд баг хитэн тооны нүүрс зарж байгаа нь харагдсан гэж. За тэрийг бол ингээд тусгай юм гэж. Ингээд жилийн эцэсээд ашиг гаргаж ирэл. За энэ одоо 20-50 сая тонн нүүрс зарагдлаа. Хорамж орлон тийм үйл ажиллагааны зардал төлөв санхүүжилт юм байлаа. Үлцэн ашин маш өндөр ашигтай нэлээд төвцөг хамарлаж байгаа хэрэг. За IPO хийхээр анхдагч орсон 10,000 хүн эсвэл дараагийн тэр 3 сая иргэн хинч тэр хувьцааг яг л ахгүй хувьцааг авдаг шиг аваад оролцолчихлоо. Эсвэл зараа ингээл хөрвжид. Гүр яа зах зээлийн гормороо тухайн жилийн манай нүүрсний борлуулалтаас хамаарал дивиденд өөр ингээ сайхан зах зээл зэрэг болчихно. Ингээд ард түмэнд ингээд хоосон амлаад ихний өгч биш. Энэ зах зээлийн зарчмаар ахгүйгийн борлуулалт хийжэд ямар байсан? Ард санхүүгийн нэгдлийн борлуулалт ямар байсан? Тэрнээс хараад ноцшиг хараад байна шүү дээ. Ардит оролцоо. Энд дээр бол төр бол 10-20% эзэмшсэн ч бол 10-20% эзэмшсэн ч бол 34% эзэмшсэн ч сайн. За энэ компани бүтцэд бол тэр оролц зай. Дин компанийн энгийн нэг нь ингээд шахан саналаа хийгээд ажилт ийм бийж. За энэ бийжэс ард иргэдийн төлөө IT-ийн компаниуд эргээд бизнес тавлахын тулд орж болчихно. Борлуулалт мэдээ тэндээ гарч ирэв. Бараг тулгарч ирэв гэхтээ. Одоо жинхэнэ нуур бийж зарж үгүй бас ингээд жижиг тавлах шаваа ирсэн юм. Тэр энэ олон манай санхүүгийн олон асуудал санхүүгийн хэчлөө аа иргэдийн хариуцлага ухамсар тий одоо энэ бүх юм иргэдийн одоо энэ баялагын тэгш хуваарлалт гэдэг нь давхар юм шийдэл болж байгаа онцлогоор гэж энэ төсөл үүсэж байгаа. Тэгэхээр
ерөнхийдөө маш тавчаар бол 2000 таа бийцсэн. Энэ цаг үед та бүхэн тавьж байна. Баярлалаа. Монгол улс ингээд нөгөө биржийн системийг болон биржийн таталцаа хийхдээ нэлээ олон янз бүр ингээд оролцсон байна. Тэгээ энэ бол ганцхан нүүрсний асуудал бас биш. Одоо метал Монголын метал зэрэг ерөөсөө энэ олборлолт экспорт хийж байгаа бүх бүтээгдэхүүнээ нэгдүгээр нь боол уу хамт. Хоёрдугаар нь хүнстэй хамт. Сая хөдөө аж ахуйн биржэд ингээд яригадаад. Одоо энэ дөр үнэхээр бид нэр хийгээд ингээд 2-3 дахь жилийн хүмүүс үүсэж байна. Энэ хооронд 5 дараа нүүрс солигдсон. 5 зэрэг үүсэж нүүрс солигдсон. Залгамж чанар байдаг уу асуудал ингээд яваад. Тэгээ энэ дээр ингээд жил болгоно л махны одоо арилжаа хийхээсэн тийм ээ. Яг одоо мах хэрэглэгчийн нөө малчны гар дээрээс эцсийн хэрэглэгчдийн хөвлө 5 удаагийн чинжиг нэмждэг. Килограмм тутам 1000 төгрөг нэмждэг. Энэ бол асуудал байна. Энэ өөрөө нэг уулуур хам бүтээгдэхүүн дээр мөн ажил. Тийм учраас ерөөсөө энэ консорциум болохыг бол бид бас энэ нөгөөний биржүүд дотроо ингээд нэлээд олон янзаар бол ингээд энэ систем дээр хөгжүүлэх хаанаа нэг болъё гэдэг нь ярьсан. Яг энэ санаанууд ч гэсэн ингээд бас хийдэг бод ингээд эргэжсэн. Тэгээ энийг бол бид нэр 100% дэмжиж байгаа. 100% дэмжиж байна. Энэ бол ингээд нийлээд байгаа хөстөө. А харин энэ маань өөрөө маш зөв засаглалтай, маш зөв тогтолцоотой ингээд явах юм бол харин бүр цаашаага дараа дараагийн биш. Бид нар одоо хүнсний аюулгүй, хүнсний хөгжлөс ярьж байгаа. Тэгвэл энэ хүнсний аюулгүй байдал ч өөрөө тэр чигээрээ яг энэ биржийн систем тогтолцоороо ингэж орч ирж ажиллана гэж шийдэг асуудал. Энэ маань өөрөстэй Монгол улсын нийт орлогын асуудалтай яригдэн хүмүүсийн тэр эрүүл аюулгүй орчинд амьдрах нөгөө амьдралын чанарыг дэвшүүлэх маш олон зүйлтэй ингэж үргэлжлүүлж орж ирж байгаа учраас энэ дээр бол өөрсдийнхөө хэмжээнд ингэ чадлаараа оролцоод явахад бэлэн байна. Аа чухам зүгээр нөгөө нэг цаашаага системүүд маань яаж хөгжих ёстой вэ? Яаж хэрхэн одоо ямар систем хэрэглэх вэ гэдэг бол баг энэний бол дараагийн асуудал. Арай асуудал. Бид нэг ямар ч байсан энэ шийдвэрээ гаргаад ингээ хий. А бидний хувьд бол одоо IDAX дээрч дээр бусад системүүд дээрч тийм биржүүдийн ингээ биржийн системүүд ингээ хит хитэн төрлөөр хийгдчихсэн гэж. Одоо хүнсний хүнстэй холбоотой биржийн систем нь commodity биржүүд байж байгаа. Энэ дотор уулуурхан системүүд ороод юм цаасны арилжаа явуулах боломжтой юм систем. Маш олон юм бүтсэн байхгүй. А гэхдээ эдгэрийн үндсэн суурь бол арилжаа ажиллах арилжаа л үү. Дотор asset management гэж юм ачаа инженери бидний энэ болгоныг бид нэгэд шийдсэн Монгол зөндөө олон залуучууд компаниуд байна. Тэгэхээр энэ болгоны оролцоог хангаад маш зөв засагтай яг үлдэмжж байгаа. Одоо уул уурхайн салбар ч гэдэг юм уу энэ улсын орны эдийн засгаас гадна Монгол улсын програм хангамжийн салбарт өөрөө маш том юм ахис дэвшил болно. Энэ маань өөрөө буцаагаад нөгөө юу гэдэг нь уул уурхайн тийм орлоготой эдийн засгаас илүүтэй оюуны бүтэц суурьсан тэр эдийн засгийг бас бүрдүүлэхээр маш том хөдөлгөөн болно гэж ингэж бодож байна. А сайн сонсч сайн захирлын танилцуулгаас тэгээд ер нь бол ард цагийн зүгээс бол цагийн нийтлийн зүгээс бол энэ саналыг бол дэмжиж хамтарч ажиллахад бэлэн байна. Яг ажил хэрэг болоо явах юм бэлт. Өнөөдөр бас цагийн нөхцөл байдлаа холбогдуулаад иргэд өөрсдийн зүгээс төрөл бүрийн бол санаачлалуудыг гаргаж байгаа. Тэр дундаа манай мэдээллийн технологийн салбарынхан бас бодиттой санал шийдлээ гаргаад за энэ нүүрсний хулгай гэж яригдаад байгаа зүйлийг илүү ил тод болгоё гэдэг ийм бас бодиттой шийдлүүдээ танилцуулаад улсын их хурлын засгийн газарт урайлга санал шийдлээ хөргүүлж байгаа юм байна. Тэгээ миний хувьд цахим хөгжил харилцаа холбооны сайдын хуваар энэхүү одоо саналыг үнс танилцаад холбогдох төрийн байгууллагууд, удирдлагууд за бас ажлыг гүйцэтгэж байгаа холбогдох албан тушаалтнууд та уулзаж бас санал шийдлүүдийн талаар өнөөдөр бас ажиллалаа. Тэгээ өнөөдөр та бүхнийг бас үлээ авч уулзж байна. Тэгээ энэ санаачлалыг бас гаргаж байгаа Гэргээ Системс компани, тэгээ Сайн Баяр Цагралтай хамт олон мөн одоо програм хангамж үйлдвэрлэгчдийн холбоо, за Батамир Цахирал, за мөн Ард Санхүүгийн нэгдлийн хамт олонд бас талархаж байна. За мөн энэ одоо бас цахим арилжаа хийхдээ холбогдуулсан журмыг бол бас засгийн газар хилцүүлэхээ санал хүргэдэг ингээ эрт 7 хоног засгийн газрын хурлаар энэ журам хэлцэгдэнэ. Тэгээ энэ журам дээр бол захим хөгжил харилцаа холбооны яамны бас саналууд туссан. Манай улс бол 2022 оны 1-р сарын 1-ээс захим хөгжил харилцаа холбооны яам гэж одоо мэдээ технологийн салбарын бие даасан төрийн захиргааны төв байгуулагдаа болсон учраас төр өвөө үйлшил гээ хамтын ажиллагаан дээр суурилсан. Одоо бас захимжилтийг хийхээр энэ бодлогын уялдаг хангахаар бол бас ажиллаж байгаа. Одоо уул уурхаан нэг гол бүтээгдэхүүн болох нүүрсийг одоо биржээр арилжаалахаар
Эрдэнэс давталгаа компани Монголын хөрөнгийн бич компани бол өнгөрсөн хугацаанд хамтарч ажиллаад өөрсдийн системийг бол бас танилцуулсан бас шийдлээ гаргасан. Тэгээ одоо салтаа зохирол энэ асуудлыг танилцуулах баг. За мөн одоо бас сангийн амны харьяа гайл татвар санхүүгийн мэдээллийн технологийн төв. За энэ уулуурхаан бүтээгдэхүүнийг олборлохоос эхлээд худалдаа авч хүртэлх бүх оролцогч талыг хамруулсан. Тэнд явагдаж байгаа үндсэн процессыг хүний оролцоогүй болон цахимжуулан бүртгэх, автоматжуулах, хяналт тавих, татвар тооцох шийдлийг боловсруулад мөн одоо бас ашиглалтанд оруулах бэлэн болгоод ингээд бол ажлууд бол өрнж байгаа. Тэр уулуурхаан баялаг бол Монгол улсын иргэдийн өмч юм а гэж үндсэн хуулийн заасан. За Монгол улсын бүх иргэний мэдээлт бол энэ одоо уулуурхаан баялаг байх ёстой. Тийм ч учраас төр захиран зарцуулахдаа хяналтыг нь бол иргэдэд өгөх ёстой. Энэ мэдээлэл нь өөрөө ил тод байх ёстой гэдэг ийм л бас эрүүл шаардлагыг Монголын бас залуучууд одоо тавьж байна шүү дээ. Тэгэхээр иргэд баялагаа хэн яаж ашиглаж олборлож худалдан борлуулж байгааг хяналт тавих механизм чинь тодорхой биш учраас өнөөдөр нийгэм бухимдал үүсчээд байна. Нэгсэндээ бол мэдээлэл нь өөрөө ил тод байгаагүй тийм шууд холбоотой. Тэгэхээр хүн биш тэр хууль засагддаг нийгмийг бүтээх гэж байгаа бол бид нар хүний самарлт төвч технологи суурилсан шийдлүүдийг танилцуулж ийж тогтолцооны өөрчлөлт хийх нь. Тэрс өнөөдөр хэнийг альбан тушаалтыг нэг альбан тушаалт дээр сольсноор тогтолцоог нь өөрчлөөгөөр бол бид бол цаашдаа ямар нэгэн үр дүнд бол хүрэхгүй. Тэгэхээр хулгай хийх боломж бол өөрөө хулгай чиглэл төрүүлдэг юм байна гэдгийг бид нар өнгөрсөн хугацаанд харлаа шүү дээ. Тэгэхээр цахим шийдэл, цахим технологи энэ их орны эрдэс баялагийг хулгайлж тонох боломж нөхцөлийг л уг үндсээр нь устгах хэрэгтэй. Өөр одоо арга зам алга. Хүний самаралтай байх юм бол мэдээлэл нь хаагдмал байх юм бол энэ ажил үжигрсаар л байна. Тийм ч учраас өнөөдөр засгийн газраас олон мэдээллүүдийг ил тод болгож ийн хурдан хугацаанд тодорхой асуудлуудыг авч хэрэгжүүлж байна. Өнөөдөр энэ хулгайтай тэмцээ энэ нүүрсний асуудлыг дэлгэж тавьсан энэ засгийн газрын бодлого шийдвэр дээр иргэд салбар болгон хамтарч ажиллаж ийж энэ нэг бүгшсэн энэ авилга хэл ахуулаас хамтдаа салья. Тэгээ та бүхэн мэдчихэж байгаа өнөөдөр чон борооноор одоо хулгайч шүнөр гэдэг юм үг байдаг. Тэгэхээр энэ халдаа хаалганы цаана харанхуу орчин бол өөрө хулгай дээр мэйг төрүүлээд. Тэм учраас цахимжил цахим технологи өөрөө энэ гэрлийг л гаргах хэрэгтэй. Нүүрсний худалдаа нууц учраас нүдэн дарагдгүй учраас л өнөөдөр ийм төвшөнд гаарсан. Тэгэхээр төр бид юу хийсэн бэ? Хов юу хийсэн бэ? Хамтарч ажиллаад эцсийн үр дүнд хамтдаа ялах хэрэгтэй. Тэм учраас энэ бурууг нь нурааж зүвийг бүтээх энэ бодит санаачлалыг бол захин хөгжил харилцаа холбооны яам дэмжиж ажиллах хэрэгтэй. Тэгэхээр анхнаас нь авахлаа процедур өөрөө одоо энэ сангийн амнаас автоматжуулж арилжаанд гаргахад нь одоо нэг гаднаас жийсэн тэр нүүрсийг худалдаж авахгүй арилжаан дээр санал болгох заавал нэг танил талыг ашиглад. Энэ байдлыг одоо зохицуулахгүй бол одоо цаашдаа энэ байдал бол хэрэгс итернэ. Тэгэхээр нүүрсний худалдааны цахим биржийг хамтдаа байгуулж нүүрсний одоо шилэн захыг хурдан босгож бүтээхийн төлөө төр хувийн хвшил ард түмний өргөн оролцоотойгоор хамтран ажиллах хүсэл зориг бол бидэнд байна. Тэгэхээр залуучуудынхаа гаргаж байгаа, иргэдийнхээ гаргаж байгаа энэ эрүүл сэтгэлгээгээр асуудал тандж байгаа жагсаалт төр Монгол Улсын засгийн газар бол шийдлээ танилцуулж тий тодорхой хэд хүмүүсийг хууль хяналтын байгууллага шалгах ёстой. Засгийн газар манлайлж энийг нь цаашд явах зүв явуулахын тулд энэ дээр бид биш та нар санаачлагаа гаргаад бүгдээрээ одоо энэ жагсаалт дээр очоод энэ хувийн хвшилтэйгээ нийлээд одоо хамтдаа шийдлээ ярья. Тэгээ танилцуул. Ингэж ажиллая. Энд иргэд ингэж хяналтаа тавь. Үүнээс хойш энд хулгай дээр нүүрлэхгүй. Энэ Монгол төр бол үе үе байх ёстой. Бидэнтэй бидэнгүй Монгол төр оршиж явах ёстой учраас зүг зүйлд нь хөтлч аваач хэн л бидний үүрэг юм а гэдгийг одоо ухамсарлах ёстой байх гэж бодож байгаа. Бидний яг учрах цэг бол энд байсан байна. Тэгэхээр одоо хамтдаа ажиллаж ард түмэндээ илүү шийдэл танилцуулахгүй бол шийдлгүйгээр энэ жигсаа цуглаа өндөрлж бол болохгүй. Бас хэлмээр байна. Тэгээд их хурлын гишүүдэд за холбогдох албан тушаалтнууд, засгийн газрын гишүүдэд энэ бас урайлгыг бол гэргээс системс компанийнхан бас хүргэсэн байгаа юм байна. Тэгээд энэ дээр одоо бас холбогдох удирдлагуудад бас зүү ойлголт өгөөд ан дээр цахим хөдөлгөөн харилцаа холбооны манлайлж ажилланаа гэдгийг одоо хэлмээр байна. Тэгэхээр яг уулуурхаан хүндэлтрийн яамнаас ерөнхийдөө одоо энэ нүүрс гэлтгүй ер нь эрдэс баялагийн салбарын тогтолцооны шинжилгээний талаар бол бид нар сүүлийн 2 жилээс ажиллаж байгаа.
За тэгэхээр энэ асуудал хөгдөөгөө хажуухд бид нэр баг сүүлийн 8 жил яригдаад орч чадаа байсан. Яг Оюутны засгийн газрын үед бол яг уул ухаан бүтээгдэхүүний биржийн тухай хуулийн хилцгсгийг бол бид нар оролцсон байсан. За тэгээд усыг хурал дээр бол ажлын хэсэг байгуулагдаад за одоо анхны хилцүүлгээр бол одоо дараагийн нь ер нь орох гэж байна. Тэгэхээр уул ухаан биржийн тухай хуулийн дээр та түрүүн бас хэвээр хилцэлтэй нөгөө 100% төрийн чинь дахиад нэг шинэ компани байгуулаад тэгэхээр тийм одоо эхлээд яг анхны үйлбэрт хийж явжсэн. Гэтэл энэ бол өөрчлөгдөж байгаа. Тийм дахиад нэг цоо шин гэдэг тагэлжсэн нөгөө дугуй байж ах дугуй шинэ дугуй байгуулаад тэ. Тэгэхээр энэ бол ерөөсөө нөгөө ер нь олон улсын жишгийг аваад утсан ч гэсэн ялангуяа юм хөгжиж байгаа орнуудад бол илүү одоо төрийн 100% төрийн чигээс илүүтэй төрийн чи оролцоотой бас хүн сэтгэртэй хамтарсан одоо шийдлэр бол тэ одоо биржийн тогтолцоонууд явагдав. Тэгэхээр одоо энэ хуулийн дээр ч гэсэн тусгаж байгаа ер нь бол энэ үлгүй нээлттэй байна. Тэгэхээр нэгэнтээ төрийнчийн оролцоотой хуулийн этгээд а тэгтээ тэр бол засгийн газар болон бусад хувьцаа эзэмшигч хамтраад одоо уул ухаан биржийг байгуулад явах одоо залт нь бол нээлттэйгэр одоо энэ хуулийн дээр бол тусгагдсан байна. Тэгэхээр энэ хууль бас одоо шууд бас хэрэгжснээр ер нь тэгээ бирж уул ухаан бүтээгдэхүүний бирж бол одоо хөрөнгийн биржээс онцлог штэ. Энэ бол илүү бараг софистикейтэд. Ягаад гэхээр энэний ард нь бол логистик тэ агуулах тэгээд терминал гэх мэтчлэн маш олон энэ экосистем одоо олон талын тоглогч оролцож байгаа чинь бас биржийн одоо экосистем бүрдэж чих утгаар явагдаж байгаа итгэмжлэгдсэн лаборатори тэ. Тэгэхээр маш олон юм байдаг. За мөн одоо мэдээж технологийн дэвшил өөрөө бас байж байгаа чинь өөрөө захин барилжаа бас явагдах ёстой. Тэгэхээр одоо яг дараагийн 7 хоног шигэрлэр орж байгаа одоо яг хуулийн ер нь бол концепт боллоо. А одоо төрийнчийн оролцоотой гэхдээ бас бусад хувьцаа эзэмшигчтэй хамтарсан биржийн тогтолцоог одоо үрдүүлнэ гэж ийм одоо утгаараа л одоо сэргэлээр орж байгаа. За мөн одоо хажуугар нь бол одоо нэгэн шинэ газар гаргасан одоо 362 дугаар тогтоолоор бол за Эрдэнэс тавталгын хамт одоо холбоотойгоор одоо ер нь экспортын одоо энэ үрсийг цаашдаа цахим барилж агаар одоо яаралтай одоо шийдлийг оруулах тийм. Тэгэхээр за үнийн хүрээнд бол яг нэг бас олон одоо олзарч талуудаа бид нэр хүн уулцсан тийм. Тэгэхээр одоо ер нь бол яг чи дараагийн 7 хоног бол журам ман засгийн газар хурлаар бол бас ороод батлагдаа явж байгаа. Тэгэхээр энэ дээр ч гэсэн хувийн компаниуд ч гэсэн өөрсдөө оролцоо гэж сайн дурын үйлсэн дээр оролцоо гэдэг саналаа олж хэлсэн байна. Тэгэхээр одоо ихний элчинд бол Эрдэнэс тав тулгуу гэлтэхгүй бас Energy Resource компани бас тэр биржээр тэг ихний элчлийн цахим арилж байгаа явуулах саналаа олж энэ батлагдсанаар нэгсэн юм нэс бол явна гэж битгэн тооцоолж байгаа. Тэгэхээр ер нь яг энэ экосистемийг одоо өөрө бүрдүүлэхэд энэ нөгөө бирж гэдэг чинь шууд нэг компани гарч ирэл үсгчдэг биш. Энэ чинь өөрө ихтгэлцлийн тогтолцоон дээр бүрддэг систем шүү дээ. Олон орлогын авагч, худалдаагч, брокер эдгээр чинь бүтээрээ тэр системд итгэжээж өөрө одоо цаашаага амжилттай явуулдаг систем тийм. Тэгэхээр энэ дээр бол одоо Монголын хөрөнгийн бирж одоо сүүлийн 30 жилийн туршлаг гэдгээрээ бол бас зайлшгүй төрийн оролцоо гэдэг утгаар байна шүү дээ. Тэгэхээр цоошин төрийн компани байгуулахгүй Монгол аль төрийн 30 жилийн одоо туршлагатаа дээрэс нь одоо олон нийтийн 34% олон нийтэд санал болгоод олон нийтийн хувьцаат компани болж байгаа гэдэг утгаараа энэ экосистемийн бас нэг хэлбэр болоод явах ёстой гэсэн зарчим болоод хуулийн дээр нь тусгагдж байгаа. За мөн одоо энэ одоо шинэ цахим барилжааны одоо жомон дээр ч ингэ тусгагдаад байгаа гэж байна. Тэгэхээр энэ дээр бол одоо хувийн сектрийн одоо компаниудаа шийдлүүдээ ингэж энэ дээр нэгтгэхэд явах тий орон зай бол бүрэн нээлттэй байгаа шүү. Тэгэхээр энэ дээр бас одоо сая уулзсад хэллээ. Тэгэхээр бүгдээрээ энэ дээр нэгдээд тэ одоо өнөөдрийг яг энэ тулгарсан асуудал дээр бол ингээд цогц тогтолцооны шийдлийг нь бүгдээрээ цоошин дугуй бүтээхгүйгээр ингээд явах бүрэн боломж ингээд байна. За баярлалаа. Бас амаргүй тийм цаг үед бас энэ чинь амар тийм сонирхолтой шийдэл олж байгаа юм уу. Яг өнөөдөр энэ үсээд байгаа нөхцөл байдлаа бодвол яаралтай шийдлүүд хэрэгтэй байна тийм ээ. Сая уулзсад хэллээ. Энэ нүүрсний Монголын үндсэн гол экспорт болох нүүрсний одоо наймаг хаалттай шинэлттэй болох шаардлага нүүрсний тэргүүнд өнөө маргааш хэрэгтэй байгаа. Энд дээр бас тодорхой шийдлүүд гараад байна. Бас нэг зүйлийг бас та бүхэн маань сайн мэдж байгаа. Монголын хөрөнгийн бирж өөрөө олон нийтийн компани болж байгаа. Эхний удаад 34% гарган цаашлаад одоо юу гэх юм. Тэгээд энэ хувь хэмжээнд буураа илүү одоо хөрөнгийн биржийн хувьд классик юм тэр тогтолцоо байгаа юм. Манайх сая жишээлбэл проспектсээ бэлэн болгоод санхүүгийн зохицуулах хаанд өгсөн энэ жилдээ бид багтаад ерөөсөн сарда гэсэн үг шүү дээ. Олон нийтийн болох тийм бэлтгэл ажил хангаад явчих. Сая сайн захирал ярьж бид нар ч өмнө уулзж ирсэн л да тийм. Боомгос захиралтайч уулзж ирсэн, сайн захиралтайч уулзж ирсэн энэ талаар. Ер нь бол яг сая одоо төр хувийн хөвшилж гэдэг юм уу ийм югаар хийх хэвээр
public компани байх хэрэгтэй. Ер нь бол ямар ч үс юм нэгэн байдлаар ийм тогтолцоо хийх ёстой гэдэг. Дээрээс нь сайн зөвхөн ярьж байна. Хувийн сектор хөрөнгө оруулалт хийцэн. Одоо ингэ тодорхой хэмжээний шийдэл гаргаад ингэж явж байна. Энийг яаж нэгтсэн юм болохгүй. Нэгтсэн тогтолцоонд яаж оруулах вэ? Одоо шийдэл ярих тээ. Батамын сайд хэлжээ сая. А нэгтлээсэн чинь Монголын өөрөө нэг үндсэн экспорт томоохон бүтээгдэхүүн учраас нүүдлээс бид Монголчууд дотоод биш. А гадны одоо тэр дотоод хятадын байруудад бид нар бүтээгдэхүүн санал болгох гэж байна шүү дээ. Санхүүгийн институт зөвөр итгэлцэл дээр тогтдог учраас мөнгө оруулах гэж байгаа хятад байрт нэг цонхор гарах хэрэгтэй баг тийм ээ. Жишээлбэл одоо арилжаанд энэ гэхдээ тунгалаг трансперент бийж ийм арилжааны одоо үг арилжааны тогтолцоо хэтрүүл яа хий. А тэгэхээр нэгэн төрөнгөө бийж өөрө паблик болж байгаа тохиолдолд а хувийн сектор гэдэг бол өөрөө ч нэш ашиглах төлөвлөлөө энэ нөр зүг зүг дэмжиж болсон эдийн засгийн өөрчлөлт. Тэгэхээр одоо юу гэдэг юм? Өнгийн бийж инвестор болдог болоод тэгээд одоо ч нөр уулахын тусгай одоо платформ бид нар ярьсан л да энэ талаар ярьж байгаа. Энд дээр нь одоо технологийн solution тэн дээр нь одоо юу гэдэг юм? Санал болгох төлөв платформ байгаа гэж би болох CMA. CMA ч Монгол банкын дээр миний мэдлэгээр зүйл 2-3 жил клирингийн юулэ RTGS-ийг солих гэдэг ч ингэж яваад байгаа шүү дээ. Магадгүй одоо юу гэдэг CMA-ийн тэр одоо платформыг юу яаж болно шүү дээ. Commodities exchange платформ болгож болно. Бирж өөрөө чинь өнөөдөр хүмүүс 100 төгрөг байхлаар энэ гадаа байгаа нь олсууч ойлж чарлаа энэ асуудал өмчлөлийн тохиолдлын асуудал өөрчлөлийнээс очиж сайн мэсэлж. Энэ хийх нь зөв төрийн өмч компанид олон нэг юм болтон зөв. Хөрөнгөний бирж өөрөө түгжээлээд явчихна. Инвестор болох нь өөрөө хин хинд нээлттэй. А мэдээж нэгэн шир холдог буюу эзэмшигч нь тодорхой хувийн эзэмшигч нь болоод явчих юм бол энэ дэр ямар solution яаж хийх вэ? Бүх одоо арга зам нээлттэй гэсэн ийм бодолтой. А эргээд нөгөө юу байна? Тэгээ. А эргээд хамгийн гол нь юу вэ гэхээр бид нар гадны байрууд байруудтай бид нар хамтчаас энэ чинь өөрөө ихтгэлцэл одоо юу гэдэг тодорхой хэмжээний тийм олон жил үлээс байгуулсан институт байх нь зүйтэй байна. Алими нэгэн одоо хөрөнгөний бирж байж байна. За eventually одоо хизээ чим IPO хийх нэ. Одоо хизээг үүсгэх 6 сар боо. Үеийн сухан зүйл шивсэн юм. Онд багсах гэдэг байна. Хөөдөр онд дотроо багчаа. Энэ онд бид нар зөвхөн хаан. За окей. За энэ дээр 34% паблик болчихно тий. 66% төрийн өмчлөгийн компани байж байгаа. Бэлэн бодлого болж байна. Би баг энэ хувь дээр ч юм уу тэрийг бодолцоод хийвлээс гэж. Энэ бол уламжлалт хөрөнгө юм биш тий. А commodities бол жоохон өөр тий. Бараг volume бол commodities дээр илүү байж магадгүй шүү. Илүү болох байна. Одоо аргатай юу байгаа шүү дээ. Танахч бараг хоёрт орчиж байгаа шүү дээ. Одоо ард санхүүгийн нэгдлийн одоо охин компаниудын хоёрт ороод байгаа байхгүй юу? Багцаараа. Тэгэл ард санхүүгийн нэгдэл бол жижиг төр уул уурхай хажууд болон жижиг байхгүй юу? Юу яаж юм салбарын хувьд. Тэгээд дээр нь авахгүй юу? Нэг болон орчихсон. За хаяа өдөр авахгүй бол орчих юм ярилж авч. За одоо би нэг хэлэх гэдэг нь юм байна. Why don't we яг энэ хажууд нь тэр одоо Эрдэнэс commodities exchange компани байгуулаа. Тэгээ тэрний хувьцаагийн одоо хууль заасан хэм хэмжээгээр охин компани төрүүлчихвээ. Эрдэнэс Монгол дээр баха охин компани байдаг шиг. Тэгэхээр толгой компани Монголын хөрөнгөний бирж хэхэг одоо хувьцаа компани байх нь шүү дээ. Тэгээ тэр өөрөө хараа IPO хийх чинь үзүүлсэн шүү танаа subscription дээр. Энэ компани одоо 30-аас дээш хийх 34-оос дээш. 20% ч юм эзэмшээ. Тэр 80 дээр бид нар орж ирээ. А тэгэд IPO-г хийгээд бид нар бүгд dilute болоод жинхэнэ public company хийж байгаа. Одоо энэ богинохон 7 оны хугацаанд хэдхэн оны хугацаанд би бол бизнесийн туршлагатай яриа бас олон бизнес хийл энэ дээр бол ингэж хийвэл дээр баг шүү. Тэгэхгүй бол үл ойлголт чинь а тэнхүүд нөгөө нэгэнд Монголын өнгийн бич өөрөө хамгийн том share holder эсвэл одоо parent company болж байгаа учраас танаа дэвтэрцгийг хэрэгжүүлнэ. Танаа тооцооны нөө төв, танаа office, танаа одоо нийт тур одоо бүх итгэлцлийг бид чинь шеэрд хийчих жоохоо. Ингээд шууд одооноос зургалч юм бол хууль дээр ч зүг орчих жоох. Тэгвэл одоо хуулиа батчдаг яг нэг юм хийх гэсэн чинь гацсан чад. Тэгэд урчих юм гэж байна. Юу бол яг одоо хөрөнгөний биржийн 34%-ийг нээлттэй болгохоор энд бол та нар одоо орж ирээ гэдэг бол тэр төргүй нээлттэй. Одоо хин ч ямар ч ажихуй нэг оролцоо байд бол. А бид нар бол зөвхөн яг нөгөө арилжаа хийх хисгэ яриад шүү дээ. Одоо тэр шимтгэл аваад арилжаа хийх хэсгийн. Энэ чинь болоо тусдаа бизнесийн тийм модель явж шүү дээ. Одоо яг арилжаа хийх гэдэг байгаа. Тэгэхээр
Жишээнд яг хөрөнгийн биржийн 34 уурчлагчаа гэсэн дотор нь яг тийм охин компани шиг зөвхөн биржийнхэн төвшөнд тийм хамтарсан одоо төрийн оролцоотой тийм бирж байгуулвал энэ дээр нь өөрөө чи хэлдгээр тэр тодорхой хувь дээр нь хувийнхан бүгдэрэг орж ирээд төр нь тодорхой хувийн эзэмшээд тэн дээр арилжаа хийгээд тэгээ арилжааныхаа тэр ашгийг нь хүртэд явдаг байх юм бол илүү бас хяналттай болоод хувийн салбарыг бол бас дэмжиж оруулах болцоо байгаа байхгүй. Тэр нь MSE-ийнхээ 34 хувийг та нар эзэмшээрэй гэдэг байдлаар хандхад бол энд нэг өөрчлөлт гарахгүй байх. Угаас явж ирсэн. Өөрөөр хэлбэл арилжааныхаа хэсгийг хийдэг 100 хувийн компани. Тэгэхдээ төр нь одоо хэдэн байд нэг тодорхой хувийн эзэмшдэг. Тэнд нь одоо ард байна уу, гэрээ байна уу бүгдээрээ оролцоод хувь эзэмшдэг. Дундаа нэг платформтай. А төрийн өмчө оролцоодог учраас нүүрс төр баялагийг арилжаалт болох эрх нь хуулиараа нээлттэй. Тэгэхдээ төр хувьцаа эзэмшдэг шинэ компани байгуулахгүй. Монголын хүмүүсийн өөрөө эзэмшдэг. Тэр хуулдаг. Хуулийн дээр зөв яг нэг сая алтай захирлын хэлж байгаагаар хөрөнгийн биржийнхаа үндсэн хувьгаас яг арилжаа хийдэг, яг бирж хийдэг нэг төр хувийн хэвшлийн хамтын оролцоотой нэг бирж байгуулад тэр бирж дээр тэр уулуурхан бүтээгдэхүүнээ арилжаалдаг бол чадах юм бол энд бол маш одоо бодит хамтын ажиллагааны зөрнө. А тэгээ бид нар магадгүй жишээ нь энэ дэр хувийн хэвшил технологийн хувьд орж ирснээрээ тодорхой хувийн эзэмшээд одоо хөрөнгийн бирж нэг тодорхой хувийн эзэмшээд үлдсэн хувийг нь бид иргэддээ цэжимсүүлж болох бас гарцуудыг гаргах хэрэгтэй байхгүй тийм. Тэгээ иргэд нь хяндаг, тэгээ хувийн хэвшил төр бүгдээр а тэгээ хуулийнхаа хүрээнд бол төрийн өмчийн оролцоотой биржээр бид нар дамжуулж байна. Тэгээ тэр биржийг арилжаа явуулж байна. 2 сарын хамтарсан ажлын хэсэг байгуулад тэгээд алтай захиралтай оролцуулаад ингээд нэг мэрэгжлийн яам нас оролцоод тэгээ манайх бол яг технологи талаас оролцоод ингээ 2 сайдын тушаалаар нэг ажлын хэсэг байгуулъя. Энэ дээр бол төр талаасаа, хувийн хэвшил талаасаа холбогдох удирдлагуудыг те компани аж ахуйн нэгжийн төлөөллүүдийг оролцуулаад нэг шийдэл гаргана. Гэтэл ийм шийдэлд хүрий. А зарчмын хувьд бол хамтарч ажиллах болохгүй зүйл байхгүй маа гэдгийг манай одоо үз те ажил хариуцж байгаа хүмүүс хэллээ. А тэгээ ер нь бол төрөө энэ Батнайрамд сайдын гэсэн одоо энэ шиг харахад хөрөнгийн бирж бол өөрөө 34% нээлттэй компани болно. Ингээд олон нийтийн хяналтад очно. Аа энэ бол одоо 10 жил тий зүтгүүлж ийж одоо энэ удаад нэг ингэж тий бас төр засгийн дэмжлэг авч ийж ингэж явж байгаа. Энэ бол маш том одоо дэвшил гарна гэж бодож байна. Аа тэгээд тэр хөрөнгийн бирж өөрөө олон нийтийн компани болоод ирэх хяналтанд орно, нээлттэй болно. Засаглал сайжирна. За тэгээд өөрөө хөрөнгийн бирж чинь дэрэгдээ одоо нэг commodities exchange ч юм уу нэг юм хаалттай үзэл компани ч юм уу төгөөдөө тэгээ төгөөдөө бий байгуулаад тэр байгуулсан одоо тэр компани хувьцаат компанийнхаа одоо тодорхой хувийг нь төрөнгийн бирж өөрөө эзэмшээд тэгээд төрөнгийн бирж цаанаа 34% нээлттэй. Тэгэхээр тэгтээ тэр нээлттэй компани өөрөө тэр компанийнхаа 30% ч юм уу хэдэн хувийг эзэмшээд тэгээд үлдсэн хувийг нь манай одоо IT-ийн консорциум одоо та нар консорциум болж орж ирээ. Консорциумын ард нь ABCD талууд гээд ингээд хувийн эзэмшээд а ингээд тэр бордтой төлөөллүүд нь ороод а тэгээд сая одоо Батвэлгийн ярьж байгаагаар бол яг одоо тэр анхны шатнаас нь иглүүлсэн процесс нь автоматжуулах ажлыг сангийн одоо гайл татвар санхүү мэдээлэл төв хийгээд дууслаа. Одоо үүнээс хойш арилжаалах процесс дээр нь бол энэ IT-ийн хамтарсан консорциумтай нэгдсэн компани ажиллах нэ. Ингээд бүгд одоо ингээд оролцоотой болоод эхлээд илүү хяналттай, илүү тодорхой гадны хүн орж ирээд нүүрсний арилжаанд оролцлоо гэхэд заавал Монголд тах нэг альбан тушаалтыг хайдаг биш. Тэ хин нэг нь дарагд нөлөөлдөг биш. Хин нэг альбан тушаалтанд түүнд нь оролцдог биш. Ийм авиглалаас ангид тэгээд одоо хаана хэдэн төргийн нүүрс яаж борлуулагдаа дарилжаад бүх зүйл нь хил тод нээлттэй урдны шуурхаа ийм л болгох нь одоо хамгийн зөв одоо эсэх юм байна хөөе. Тэгэхээр энэ дээр бүгдээрээ одоо бас нэгдээд ажиллая гэж бодож байна. Тэгээ би Ганбаатар сайд хэлээд ингээм хамтарсан нэг ажлын хэсэг байгуулаад та бүхний төлөөллийг оруулаад тэгээ алтай захирал энэ дээрээ бол яг энэ нэг юм засаглалын үед ийм байж болох юм аа.